Цахилгаан дулааны хангамж нь одоо хүн төрөлхтний анхдагч хэрэгцээнүүдийн нэг байдаг. За эрчим хүчний салбараар тухайн улсын эдийн засгийн хөгжлийн төвшин мөн одоо өөрийн бие даасан байдал мөн одоо өрсөлдөх чадварыг тодорхойлж болдог. За Монгол улсын хувьд болохоор нэг жилийн хугацаанд дотооддоо үйлдвэрлэдэг эрчим хүчний 80%-ийг дотооддоо үйлдвэрлэж 20%-ийг болохоор хөрш орнуудаас буюу Хятад, Оросоос импортоор авдаг байгаа. За манай улсын эрчим хүчний салбар бол 100 гаруй жилийн түүхтэй. За манай эрчим хүчний суйрлагдсан хүчин чадлыг хараад үзэх юм бол за 80 гаруй хувь нь нүүрсэн суурьтай дулааны цахилгаан станц. За 15-6% нь болохоор сэргээгдэх эрчим хүч. За тэгээд үлдсэн хувь нь болохоор бусад их үүсвэрээс гаралтай байдаг. За манай одоо байгаа дулааны цахилгаан станцууд ихэнх нь бол хуучин зөвлөлт социалист үед байхад бол одоо шаваа тавьж ашиглалтанд орж исэн. Одоогоор бол 70-80 жил бол ажиллаад ер нь бол ашиглалтын хугацаа бол аль хэзээний дууссан ч гэсэн одоо ингээд үргэлжлүүлээд эрчим хүч дулааныг хангаад явж байгаа. За дэд бүтцийн хувьд бол сая хэлсэнчлэн хуучин зөвлөлт холбоод улсын тоног төхөөрөмж тоноглолтой явдаг. Одоо хэрвээ ямар нэгэн одоо дулааны цахилгаан станцад эвдрэл гарлаа гэх юм бол тоног төхөөрөмжийн дутагдалд орох өндөр магадaltaй мөн яг одооний үйл ажиллагаа бол зөвхөн инженеруудынхаа одоо чадвар дээр ингээд суйрлагдаад ингээд явж байгаа. За манай улсад бол эрчим хүчний реформ хийх зайлшгүй нэн шаардлагатай байгаа. Учир нь гэвэл эрчим хүчний салбар бол нэлээд улс төрөөс хамааралтай сүүлийн 20 гаруй жил үнийг төрөөс ингээд бариад явдаг байсан. Тийм ч учраас одоо хэрэглэгчдийн төлж байгаа цахилгаан дулааны үн бол бодит өртөгт хүрээгүй хамаагүй одоо бодит өртгөөс доогуур буюу одоо төрөөс татаастай явдаг ийм салбар юм аа. Ерөнхийдөө бол төрөөс хамааралтай салбар гэж хэлж болно. Яагаад гэхээр ингээд эрчим хүчний салбарын төрийн өмчт компаниуд за үйлдвэрлэх, түгээх, дамжуулах энтгэр компаниуд бүгдээрээ төрийн өмчт компаниуд байдаг. Мөн төрөөс маш их хэмжээний татаас авч ажилладаг учраас улсын төсөвтөр маш их хэмжээний дарамт үзүүлдэг. Мөн дээр нь энэ дээр бол үнийг бодит өртөгт хүргэх мөн шинжлэх, либералчлах зайлшгүй шаардлагатай байгаа. За тийм ч учраас засгийн газраас эрчим хүчний реформыг зохион байгуулах үндэсний хорог байгуулах шадар сайд дорж хаан дахлаад явж байна. Энэхүү хороонд бол улсын их хурлын 6 гишүүн бол орж ажиллаж байгаа. За хорооны хийх ажлын төлөвлөгөөг харахад бол ажлаа ер нь 3 хэсэгт хуваагаад богино, дунд, урт хугацаанд гэж төлөвлөж байгаа юм лээ. За богино хугацаанд болохоор сая хэлсэнчлэн дулаан цахилгааны үнийг бодит өртөгт нь багаар шатаар нэмэж хүргэх. За дунд хугацаанд болохоор энэхүү салбарт хувийн тоглогчд буюу хувийн одоо компаниудыг одоо оруулах боломжийг нээж өгөх мөн хувийн хөрөнгө оруулалтыг одоо энэ салбарт ороход илүү боломж болцоог нь бүрдүүлэх тэр нөхцөлийг бүрдүүлэх буюу мөн засаглалын шинжилгээ хийхээр төлөвлөж байгаа. За урт хугацаанд болохоор яг Монгол улсын одоо байршил, газар зүйн байршил одоо сэргээгдэх эрчим хүчний нөөц боломжийг ашиглаад цахилгаан эрчим хүч үйлдвэрлээд экспортлох боломжийг эрэлхийхийн төлөө ажиллана гэж тийм төлөвлөгөө гаргасан. За тийм ч утгаараа сая 2024 оны 11-р сарын 15-наас бидний хэрэгэлдэг цахилгааны үнийг бол нэмсэн байгаа. За энэ нь болохоор ойролцоогоор 30%-аар нэмсэн. Гэхдээ тухайн одоо албан байгууллага айл өрхийн хэрэглэнээс шалтгаалаад үний одоо үнэ нь одоо ингээд нэмэгдээд явж байгаа. Одоо жишээлбэл бага цахилгаан хэрэглэдэг айлын хувьд бол одоо бага нэмэгдэнэ. Хэрвээ их хэрэглэдэг бол
одоо илүү ингээд хувьчлагдаад ингээд төлөх төлбөр нь бол нэмэгдэж байгаа. Одоо нэг судалгаагаар ийм үр дүн гарсан юм байлээ. За манай дундаж өрхийн сарын зарлагын нийт дундаж өрхийн сарын зарлагын 2.2%-ыг цахилгаан дулааны төлбөртөө бол зарцуулдаг. За дэлхий дээр бол дунджаар бол айл өрхийн орлогын 4-5%-ыг бол цахилгаан дулаандаа ингээд зарцуулдаг. Тэгэхээр энэс юг харж байна гэхээр бид нар бол цахилгаан дулаандаа бол бага зарлаг зарцуулдаг. Мөн одоо энэ бидний хэрэглэдэг интернет одоо Univision ч юм уу тэ утасныхаа интернетийн энэ төлбөрөөртэй харьцуулах юм бол хамаагүй бага дүнг бол цахилгаан дулаандаа зарцуулсаар ирсэн учраас ер нь бол одоо нийт иргэдийн одоо цахилгаан дулааны үйлдвэрлэлийн талаарх ойлголт одоо цахилгаан дулаан яг ямар өртгөөр бүтдэг энэ ойлголт бол маш их дутмаг байдаг. Ерөнхийдөө бол цахилгааныг бол үнэгүй байдгаа гэсэн ийм ойлголттой хүмүүс маш их байдаг. Гэхдээ үгүй маа энэ цаана нь бол маш их хэмжээний дэг бүц хөдөлж байгаа, маш их хэмжээний том систем явагдаж байгаа, аппарат явагдаж байгаа, мөн олон зуун хүмүүс ингээд ажилт юм аа. Тэгээд энэ салбар маань бол сүүлийн жилүүдэд маш их алдагдaltaй ажилласан. Энэ эрчим хүчний салбарын одоо алдагдал бол жилээс ирэх тусам бол нэмэгдээд явж байгаа. За эрчим хүчний салбар бол тухайн улсын одоо хөгжлийг тодорхойлогч ер нь бол хөгжлийг хурцсахч тийм гол салбар байх ёстой. Гэсэн хэдиж Монголын хувьд бол яг эрчим хүчний салбар нь бусад салбарын одоо хөгжлийг ер нь араас нь чангаагаад татаад яваад байгаа. За нэг жишээ хэлэх юм бол за Өмнө Говь аймагт байрладаг тий оюутлогоо уурхаан үйл ажиллагаа сүүлийн 10 гаруй жил одоо явагдаж байна. Ингээд бол даалд уурхаан бүтээн байгуулалтыг хийхэд даалд уурхаан барилгын ажлыг хийхэд маш их хэмжээний эрчим хүч шаардагдсан. Үүнийг болохоор 5-7 дулааны цахилгаан станцыг бариад тэнцэнээс эрчим хүч үйлдвэрлээд хангана гэсэн ерөнхийдөө төлөвлөгөөтэй байсан боловч энэ бол сүүлийн 10 жил хилцсэн хэдий ч одоо хэрэгжээгүй. Тийм ч учраас энэ том уурхаан үйл ажиллагааг одоо явуулахын тулд Хятадаас буюу өвөр Монголоос эрчим хүчийг импортолж энэ уурхаан үйл ажиллагаа ер нь бол 100% одоо гадаадын одоо импортын цахилгаанаас одоо хамааралтай байна. Хэрвээ бид 5-7 цахилгаан станцыг ашиглалтанд оруулаад тэнцэнээс ингээд эрчим хүч үйлдвэрлэсэн бол одоо энэ эрчим хүч зарцуулах нь долларын урсгалыг дотооддоо шингээх энэ төслийг ингээд амжилттай хэрэгжүүлэх бүрэн санхүүжилт бүрэн боломж байсан. Мөн засгийн газраас энэ 14 мега төслийг хэрэгжүүлнэ гэсэн төлөвлөгөө гаргасан байгаа. Эдгээрээ ч гэсэн том мега төслүүд тэгсэн тийм учраас эдгээрийг хэрэгжүүлэхэд урагшлуулахад эхлүүлэхэд маш их хэмжээний эрчим хүчний их үүсвэр шаардлагатай. Тийм учраас эдгээр том мега төслүүдийг ингээ урагшлуулахын тулд бид нарт ингээ шинээр одоо цахилгаан дулааны их үүсвэрийг одоо барих энд төслүүдэд ингээ санхүүжилт олох тийм хэрэгцээ шаардлага бол үүсэт байгаамаа. За Улаанбаатарын нийслэлийн одоо засаг даргын хэлж байгаагаар бол 2028 онд Улаанбаатарт метро одоо барьж байгуулж дуусна гэж байгаа. Одоо метрог ингээд барих төсөлд бол маш их хэмжээний цахилгаан эрчим хүч бас ашиглана. Тэгэхэд энийг ингээд уялдаад ингээд энийг ингээд их үүсвэрээр хангах одоо шинэ их үүсвэр болны шаардлагатай байгаа. Мөн Монголын бас хүн ам жилээс жилд нэмэгдэж байгаа. Жилдээ 2.8 хүн төр нэмэгдэж байгаа. Тийм учраас одоо хэрэглэгчдийн цахилгааны хэрэгцээ бол жилээс жилд нэмэгдэнэ. Энэхүү эргэлтийг
одоо хангахын тулд бас эрчим хүчний одоо их үүсвэрүүд хэрэгтэй болж байгаа. Тэгээ сүүлийн 30 жилд бол манай улсад шинэ дулааны цахилгаан станц бол баригдаагүй. Одоо хамгийн сүүлд баригдсан дулааны станц бол дулааны цахилгаан станц 4-р цахилгаан станц. 4-р цахилгаан станц бол одоо манай нийт цахилгаан эрчим хүчний одоо энэ ачааллын бараг 70-80 гаруй хувийг ингээд нуруунд дээр авч явдаг ингээд ганц том дулааны цахилгаан станц юм. Одоо Улаанбаатар байрладаг хэдий ч энэчнээс ингээд дамжуулж байгаа цахилгаан эрчим хүчийг бараг баруун Завхан аймагт хүртэл ингээд ашигладаг ийм том дулааны цахилгааны их үүсвэр. Тэгэхээр одоо шинэ одоо их үүсвэр бол нэн шаардлагатай байгаа. За сүүлийн үед яригадаад байгаа Бөөрөлжүүтийн дулааны цахилгаан станцын эхний ээлжин сая 2024 оны 12 сарын 28-нд бол ашиглалтанд ороод одоо эрчим хүчийг төвийн сүлжээнд бол нийлүүлж байна. Мөн эх жилүүдэд бол нэмэлт дараагийн шатууд нь бол ашиглалтанд орохоор бол төлөвлөгдөж байгаа. Гэсэн хэдий ч биднэрт одоо өөр сэргээгт эрчим хүчний өөр их үүсвэрүүд, шинэ их үүсвэрүүд мөн тархмал их үүсвэрүүд бол нэн шаардлагатай байгаа. За энэ боломжийг ингээд соргогоор харж энэ салбарт ингээд хөрөнгө оруулалтаа хайх мөн хувийн одоо компаниудыг мөн хувийн хөрөнгө оруулагчдыг өргөнөөр ингээд оруулах ийм шаардлага үүсэж байгаамаа. За баярлалаа.